에르우스 오맨. Сайн байцгаана уу ерхэн мэндийн сонсогчдоо. Эрүүл мэндийн нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. За тэгэхээр бид өнөөдөр нүдний даралт хэсгийн өвчнөөс сэргийлэгсэн сэдвээр сонсогчдоо хүн тэгээр ярилцах гэж байна. Өнөөдөр манай нэвтрүүлэгт төрийн тусгай албаа агчтай нэгдсэн эмнэлгийн нүдний эмч Батуя өргөд ирсэн байна. Ингээд Батуя эмч танд энэ өдрийн мэнд хүргэе. За сайн байцгаана уу. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Тэгэхээр нүдний даралт гэж яг юу хэлээд байгаа юм бэ ойлаа. Эндээс эхлээд ярилцаад явсан зүг байх тийм ээ. За нүдний даралт гэдэг маань нүдний доторх шингэний урсгалд өөрчлөлт орсноос болоод нүдний доторх бодисын солилцоо өөрчлөгдөж улмаар нүдний дотор хэсэгт шингэний урсгалаас бол даралт үүссэн улмаас харааны мэдрэлийг хатан горшуулах өөрчлөлт орж улмаар харааны талбай хомогдож хараа мууддаг юм бүлэг өвчнийг нүдний даралт гэсэн өвчин гэж нэрлэдэг. За манай сонсогчд өнөөдөр бидэн тэ шууд 93-5-22 дугаар хуцаар холбогдож нүдтэй холбоотой асуултыг бас манай эмчээс асууж зөвлөх боломжтой байгаа. За тэгэхээр бид нүд ер нь яг юунаас болж өвддөг юм бэ гэдэг талаар иргэдээс бас асуулт асууж иргэдийнхээ санаа бодлыг сонссон байгаа. Ингээд иргэдийн ярианд анхаарлаа хандуулъя. Чото янз янзын хэцэн шилтгэн баг ш. Нүдэнд юм орхохоос эхэллээ. Нам санааш ойрхоноос юм бич. Зурагт их ойрхоноос үүсэх юм хэрэг. Нүд одоо телевизэр их үзсэн юмс л болох та нам унших уншаас болж утдаг их та. Өдрөн л сууж утдаг. Хурц гэрэл мэсэс бол утдаг их та. Мэдх юм болоо. Тэгээ насаахаар хараа мэдчих юмс. Нөө нэг мэдрэл цэцэрлэгтэй холбоотой л юм шүү дээ. Холын хараа бол одоо энэ хот дотор байгаа энэ барилга байшин нь тэгээ ойрхон байгаа учраас л алсын юм их харж чадахгүй учраас хамгийн амрах бодцолтой. Тоц моцтой холбоотой. Таргины суц мос нарийсдгүй яадаг тэрнээс болчихлоо. За тэгэхээр манай иргэдийн хувьд бол одоо нүд өвдөх шалтгаан бол олон янз тийм ээ ядарга за тэгээд настай холбоотой мэдрэл за тэгээд ер нь одоо нэг хэрэгжилж байгаа гар утас компьютер гэдээ олон янзын таамуудыг хэлж байна л та. Тэгэхээр яг энэ нүдний даралт ихсэх гэдэг энэ өвчин эдгээр шалтгаануудтай холбоотой байж болох уу? Өөр одоо бас ямар шалтгааны улмаас бий болдг юм болоо? За нүдний даралт ихсэх өвчин маань за саяны ярьсан хүмүүсийн зарим нэг шалтгаанаас бас үүсэж болно. Ер нь бол нүдний даралт ихсэх өвчин маань төрөлхийн анхдагч, хоёрдагч гэх мэт юм хэлбэрүүдээр явагддаг. Төрөлхийн гэхээр бол ер нь төрөлхөөс нүдний даралт ихсэх хүчнтэй төрдөг. Хүүхэд төрөхтөл нүдний даралт ихсэх хүчнтэй төрдөг гэсэн үг. Босод тэр нүдний даралт өвчин маань юунаас болж үүсдэг вэ гэхээр нэгдүгээрт нь тухайн хүний нүдний бүтцтэй холбоотой байж болдог. Холын харлган, өндөр хасах шилзүүд хүний нүдний бүтцтэй холбоотойгоор нүдний өмнөд хоргын өнцөг нарийнснаас болж нүдний даралт үүсч болно. Мөн бодисын солилцооны өвчин, өнд чихрийн шижин гэх мэт бодисын солилцооны өвчин бас наснаас хамааралтай болор цайх өвчин нэг үед хоёр төгчөөр мөн босод нүдний одоо анхдагч байдлаар нүдэнд тохиолдож болдог. Хоёр төгчөөр ихэр мөн янз бүрийн гэмтлийн дараа нүдний босод өвчнүүдийн дагалдах хүндрэл маягаар үсэж болдог гэсэн үг. За баярлалаа. Сонсогч холбогдсон байна. Сонсогчиг авъя. Байна уу? Байна уу? За өдөр мэнд хүргэе танд. За өдөр мэнд. Аа баян зүрхээс баярлалаа. За манай эмчээс ямар зүйл авах вэ та? А энэ нүдний нэг магнаа гэсэн чинь хөнг бамбалтай тийм. Тэгээ хоёр төрчөөс нүдний нэг өвчин чангараас өгрөөгөө хөндөрлөө тэгээ нүдний дор гэсэн юм. За манай эмчээс яг ямар зүйл авах вэ та? Авах зүйлгээ асуулт татаж байна. За тийм ийм толгойн төр судасны нэрийнхээс нүдний дарс үүсдэг үү? Хоёр бэр копийн гэдгийг байнг тусах юу нэ сохимжтой юу? Тэгээ. Уухан нүдний дарс юм гэж байдаг. Ойлголаа. За энэ сонсогчийн асуултанд хариулъя. Нүдний даралт гэдэг өвчин маань ер нь бол би сая түрүүн хэлсэн 240-оор үүсдэг гэж. А энэ нь бол яг үед тэр юуны мэдрэлийн судасны одоо өсөлттэй байх уу гэж асууж байгаа шиг байна. Толгой өвдснөөс юм уу мэдрэлийн гаралтайгаар бас нүдний даралт үүсэх тохиолдолос байдаг. Нүдний нүд маань өөрөө тархитай холбоотой, эрхтэн тархитай нүдний мэдрэлээр дамжиж холбогддог гэсэн үг. Тэгээд нүдний даралт маань нүдний
биш толгооны судас тархины янз бүрийн тархины даралт ихсэх өвчин төрте бас холбоотойгоор хоёр төвчөр үүсч болдог. А то пилкарпин гэдэг юмний тухай асууж ахшгүй байна. Пилкарпин гэдэг маань нүдний даралт бууруулдаг юм. Тэгвэл энийг бол ямар нэг эмчийн зөвшөөрлөгөөр нүдний даралтаа хэмжүүлэхгүйгээр хамаагүй одоо дур мэдэн бол хэрэглэж болохгүй. Нүдний даралтны ямар ч эмийг ер нь дур мэдэн хэрэглэж болохгүй. За баярлалаа. Дараагийн сонсогч хүлээж авъя. Байна уу? За түрүүнд хүргэе танд. Аа, түрүүнд хүргэе. За манай эмчээс ямар зөвлөгөө авах вэ та? Би одоо хотондоо шат гэж юм шүү. За яг л би бас нэг өөрийнхөө нүдний зовлон гэж хэлгий л дээ. Монгол төлөө нэг хэлцүүгэнд нүд шохлом хорс гэдгийг ярьдагсан да. Тэр гадаадын сонин хачин мэдээлэл ингээд сонсч байгаад агуу хэрэглээний юмс одоо нүд шохолдог хортой гэрэлтэй болсон гэж одоо сонсогдож байх юм. Би өөрөө бас ийм хорслыг үзсэн хүн байгаа юм. 2002 оны 3 дугаар сарын эхээр учир битүүдэг хэдэн хүн зураг авах зүрээр хорс гэрэлээр сохолчоо явсан. Нэг юм хогёр амссан хүн байдаг юм. Одоо би энэ Дундугай аймгийн Эрдэнэ далайгаас олж гэж Эрдэнэ далайхаас нэг мэдэн. Хэлсүүгнээс болов юунаас болов таага дарга сэргүй л гэж байдаг юм. Тэгээ би одоо энэ одоо яг одоо хордон сүйлгэх шууд шаг одоо гэж явуулчихсан чинь асуудлын голн энэ хүмүүсийг над руу хэн явуулваа гэхээр л юм байгаа юм л да. За наад эмчээс чинь асуухад яг хурц гэрэл нүдний юу гэн гэнтэй дгүй л гэж асууя. За ойлголоо тайруулдаг үлээ авчир үлээ авч гинээрэ. За саяны асууж байгаа зүйл тарилын энэ нь болохоор нүдний нүд рүү хурц гэрэл тусгаад нүд нь гэмтсэн гэж энэ нь болохоор тухайн үед ямар гэрэл байсан юм байгаа яг мэдэх боломж байхгүй байна. А нүдийг болохоор ер нь гадны нүдөд төгөр гэмтж болдог. Энэ нь болохоор хурц туяа гэрэл одоо эрентгийн цацраг мөн нөгөө каварцын гэрэл гэж яг амьдрал дээр хамгийн их тохиолддог нь каварцын гэрэл байдаг. А тэгэхээр шууд ерөөсөө нүд рүү тусгаад нүд гэмтээсэн гэхээр одоо бодвол ихэл тийм долгионы урттай тийм хоруу чанартай гэрэл байсан юм байх гэж бодож байна. Энэ болохоор яг юунд нөлөөсөн бэхээр энэ гэрэл маань нүдний хамгийн урдлын нөө харах эрэхтний үргийг гүйцэтгэдэг эвэрлэг бүрх өвчин тунглаг чанарт нөлөөсөн байж магадгүй мөн нүдний юу болор мөн арийн хэсэгт байрладаг торон бүрх өвчтөнд нөлөөлж харанд нөлөөлсөн байх боломжтой. Одоо сүүлийн үед хөвшин залуугүй за ялангуяа баг насны хүүхдүүд энэ утасыг маш ихээр хэрэглэдэг болж байна тийм ээ. Ер нь бид нар бас нүдний хараанд муу гэдээ яриад байдаг хэрэг нэг хэрэглээд байдаг. Гэтэл энэний цаатлын хор нөлөө юу байх вэ гэдэг бас та манай сонсож байгаа хүмүүст ойлгуулдаг гэж. За сүүлийн үед болохоор ерөөсөө ингэ дилегцний хам шинж гэдэг бараг шинэ өвчин нүдэнд бүртгэгдээд байгаа гэсэн үг. Энэ болохоор яадаг вэ гэхээр дилегцнээс одоо ойж байгаа тэр дилегцний туяанаас болж нүдний хамгийн гадаргуугийн хэсэг болох эвэрлэг бүрх өвч хувирааших тийм өөрчлөлтүүд бол нүдэн дээр илэрдэг үүнээс олж нүдний хамгийн гадны эвэрлэг тунглаг бүрх өвч мэн мэдрэг чанар маш өндөртэй эрэхтэн байдаг. Энэ нь энэ туяаны дилегц болон компьютер ухаалаг утасны дилегснээс ойсон туяанд одоо гэмтэж тунглаг чанараа алддаг мөн хуурайшилт үүсдэг. Энэ нь улмаар даамжрах юм бол эвэрлэг бүрхвчийн шарах цагаа үүсэх эрсдэлтэй. За баярлалаа. Сонсогч холбогц маань сонсогч юулаж авъя. Байна уу? Аа байна. За өдрийн дүргийн танд. Аа өдрийн минь. Авьяа наа инчэсгэйн отон тах монголоор бол тахиан сохор гэж ярьдаг. Амгаахаар нь дегментний стратеги чат гэдэг. Тэр үүний талаар юм одоо инхэрч байгаа арга зүй юм юм дэлхийд ирмийн талаар хөгжил гарсан энэ талаар нэг хэлэлцээ өгөх. За ойлголоо тайруулдаг хүлээ авчаар үлээж гинээрээ. За энэ тахиан сохор гэдэг өвчин маань болвол удамшлын өвчин гэж явдаг. Энэ болохоор удам дамжиж үүсдэг нүдний хамгийн арын торон бүрх өвчт дээр тийм нөсөөт пигментүүд үүсээд улмаар нүдний хараанд нөлөөлдөг гэсэн юм тахиан сохор гэж юм өвчин байдаг. Энийг бол одоохондоо бол яг тийм төгс имжилсэн имжилгээ бол байхгүй байгаа. Энэ бол яг нөө төрөлхийн өвчин. За баярлалаа. За сонсогч та бүхний шууд эфирийн 3052 дугаар утсан дээр хүлээн авч байна. Та бүхэн бидэнд тоолбогдоод нүдтэй холбоотой асуултанд хариулт аваарай. Ингээд сонсогчдоо хэдхэн орон төр завсарлаад иргэд уулзцгаая. Thank you.
Эрүүл мэндийн нэвтрүүлэг үргэлжлэлийн сонсогч таахнтай хурсаар байна. Бид өнөөдөр нүдний даралт өвчнөөс сэргийлэгсэн сэдвээр сонсогч таахнтай ярилцж байна. Өнөөдөр манай нэвтрүүлэгт төрийн тусгай албан агчдын нэгдсэн эмнэлгийн нүдний эмч анагаах ухааны доктор Батуя өргөдөн оролцож байгаа маань сонсогч таахныг шууд эфир 3522 дугаар утсанд ярилцлан ууж байна. За тэгэхээр Батуя эмч ер нь энэ нүдний даралт ихсэх энэ өвчтэй болсон хүмүүст манд бас ямар шинж тэмдэг илэрх вэ? Одоо хараа муудах ч юм уу наад талын юм шинж тэмдгүүд бол илэрх үү? Аа. Ер нь нүдний даралт ихсэх өвчтэй болж байгаа хүмүүст бол янз бүрийн шинж тэмдэг илэрч болдог. Нүд улаадаг, нүдний өвөр хөштөг, чийлдэг, шанаа нүдний өвөр рүү шанаа дагз руу өвддөг, толгоо өвддөг гэсэн зовиртой орж ирдэг. Заримдаа бол бүр ямар ч зовиргүйгээр явагдах тохиолдолж байдаг. Эсвэл бүр нэг нүд бүрл жаахан бүрлдэн баг зэрэг торно, хуурайшна гэсэн зовиртой орж ирэл тэгээл үзлэх хийхэд нүдний даралт аль хэдийн эхэлсэн байх тохиолдол зөндөө байдаг. Та түрүү бас төрөлхийн нүдний даралт ихсэлтэй төрдгөө гэж хэлсэн тийм ээ. Тэгэхээр ялангуяа бага насны хүүхдүүд л одоо нэг зовиро хилээдэж чадахгүй учраас түүнийг одоо хараад мэдэх ямар нэгэн тийм шинж тэмдэг бий юу? Эсвэл цаавал эмчд очиж уншлуулж ийж тэрийг бас мэдэх хэрэгтэй юу? Аа, энийг бол нүдний хүүхдийн мэрэгжлийн нүдний эмчд үзүүлж уншилдаг. Аа, энэ бол их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв бусад газарт байгаа яг хүүхдийн нүдний мэрэгчлэр мэрэгссэн эмч нар үзэж тусгай багчаар уншилдаг. За, баярлалаа, сонсогч холбогдсон байна. Сонсогч хүлээж авъя. Байна уу? Оо, байна. За, баярлалаа, тань гэсэн өдрийн мэнд хүргэе. Оо, би өмнө гоог тавцчихыг хандж байгаа. Би гадаад жагсаач ажиллаж шуха. Одоо би миний зүүн нүдний баруун нүд нь зүгээр зүүн нүдтэй ингээд мэл нүдтэй баруун нүдтэй яг зуунуудээр харахаар нэг тэгээ бүрхийгээд голтон нэг юм хэвчээ тэгээ бүрхтэн гайг үүсгэж тэгээ байдаг болчихсон өвөл надад намраа хойш. Тэгээ ямар яахан дээр үрдэж нарагтмарагтай холбоотой яа нүг тэгээ би нэг юм ногоо тос байна жижиг хин замтай тос зүрхэдгийн тэгээ араас дээр болчих тэгээ өглөө өдөр бол ер нь тэгээ муухан байдаг. За, ойлголоо таны асуултыг. Та хариултаа хүлээ өгчээр үлээв чигээрээ. За. Аа, за нүд гэдэг маань ер нь хос эргэтэн. Нэг нь сайн харж байхад одоо нөгөөх нь хараа муудсан байхад нэг сайн анзаардаггүй. Аа, баруун нүдэ ханьхад зүүн нүд нь бүрсэж харагдаад байгаа гэж зовирлж байгаа юм байна. Тэгэхээр зүүн нүдний одоо тэр харах гэрлийн хугарлыг явуулдаг нүдний тунгалаг орчинууд дээр ямар нэгэн бүдгшил үүссэн байх магадлалтай зүүн нүдний. Энэ болохоор нүдний хамгийн уртлын хэсэг болох эвэрлэг эсвэл болор гэх мэт энэ тунгалаг орчинууд дээр нь бүдгшил үүссэн байх магадлалтай. Тийм болохоор та нүдний нарийн мэрэгжлийн эмчд хандаж тусгай нарийн онцлогоо шинжилгээнд хамрагдах шаардлагатай. Аа. За, сайн олбогдсон сонсогч минь хариулт өглөөж авсан баг. Дараагийн сонсогч өглөөж авъя. Байна уу? Байна. За, өдрийн дүргээ. Аа. Хоёрын мас яам нэг. За, нүдний хэвийн даралт хэд байх вэ? Нэг. Хоёрдугаарт нь одоо уудаг имэгж байх нүдний даралт байна. Аа. За, гуравдугаарт нь боломжтой тэмдэглэлийн арга байна уу? Энэ гурав л байна. За, ойлголоо. Аа. За, нүдний даралтыг бол янз бүрийн багажаар хэмждэг. А тэгэхээр тухайн хэмжиж байгаа багжаасаа хамаарат нүдний хэвийн даралт нь янз бүр байдаг гэсэн. Жишээ нь одоо хамгийн их өргөн тархсан одоо нүдэнд хөрөлцөх гадаргуугаар хөрөлцөж хэмждэг апланишны тонометр гэж багж байдаг. Энийгээр гэхэд дундаж даралт бол 10-аас 20 мм мөнгө усны багантай тэнцүү байх хэвээр. Тэгтээ ер нь бол хамгийн дээд тал нь бол 15-16 байгаа. Тэрнээс дээш бол ер нь нүдний даралт нормынхоо дээд хэмжээнд байна гэж үздэг. А нүдний даралтанд дусаадаг юмнууд байдаг. А уудаг юм гэж бол ер нь бараг байхгүй. Энэ уудаг юмнууд нь болохоор тархины цусан хангамж сайжруулах, нүдний бацин солилцоог сайжруулах гэх мэт иймэрхүү юмнууд бол байж болдог. А нүдний даралтанд хэрэгэлдэг уламжлалт ангаах ухааны арга гэж яг одоохондоо бол миний яг би бол мэдж байгаа юм одоохондоо байхгүй байна. За, баярлалаа. Дараагийн сонсогч хүлээж авъя. Байна уу? За, таал бүгдсэн байна уу? Мэнү. За, өдрийн төргийд энд. За, та биний матоксын маах. За, суугаад та. Би миний одоо нэг нүдэн дээр хар шиг байгаад яхаа олчроод яхаа одоо. Аа. Тэгээ нүдэн одоо харын хөвөр идэж тэгэж өхөн. Аа.
харцыг одоо яадаг юм болоо? Яа за. За, ойлголоо. За. За, нүдэнд харцыг харагдаад хар юм ооролдоод байна гэж энэ болохоор мөнл төрөний миний ярддаг нүдний гэрэл гэрлийг хоглож байдаг тунглаг орчнуудын бүтгэлттэй холбоотойгоор ийм өөрчлөлтүүд үүсч болдог. Энэ бас мөн эвэрлэг провт болоор нүдний арын хэсэгт байрлах шар толбон дээр янз бүрийн насжилтын болон янз бүрийн өөрчлөлтүүд үүснээс болоод ийм нүдэнд харцыг харагдах юм боогнорч харагдах юм зовирууд илэрч болдог. Тэгэхээр саяхан явуулбагдсан сонсогч маань заавал мэрэгчлийн эмчид үзүүлээд уншлуулсан бас шаардлагатай эмчилгээнүүд хийх хэрэгтэй. Яг нүдний айл хэсэгт нь ямар бүтгшил, ямар өөрчлөлт эмгэг өөрчлөлт байгааг заавал илрүүлж шинжилгээ уншлуулганд хамрагдах шаардлагатай. За баярлалаа. За дахиад сонсогч болбогдсон байна. Сонсогч хүлээж авъя. Байна уу? Байна уу? За өдрийн мэнд хүргэе. Өдрийн мэнд хүргэе. Сайхан нэвтрүүлэг явуулж байгаа та бүхэнд өнөөдрийн сайн сайхны хүсье. За. Энэ болор мэлмэд дандаа үзүүлдэг л дээ. Нүдний даралт гэдэг. Өгөөдл бас л өнөө өвдөг юм өгөөд яваад идэг. Тэгээ ерөөсө даралт бууна гэж байхгүй. Энийг хийгээд игэл ингэдэг. А тэгээг одоо энэ нэг оршин нэг юм бүтээгдэхүүн окофин гэдэг нэг юм гарч. Одоо энэ ар түмэнд худалдаж байна. Энэ хийсэн усууд нь дандаа их сайхан талархсан усууд байхын даралт маралт байхгүй. Эмлэгт очихоо байсан гэсэн юм усууд. Эрүүл мэндийн мэдээ ийм сонинтай. Тэгээд очихоор энэ усуудад мэдээлэл өгч одоо тэр эмнийх нь заавар маавар өгдөг. Энэ ер нь хэр үнэмшилтэй юм ингэж худалдаа арилж үзэгдсэн худалдаа гарч ийн вэ? Та энэ тухай мэдсэн үү? Энэ тухай мэдсэн бол энэ ямар утгатай юм бэ? Хийж болох уу үгүй юу гэдгийг хэлж өгөөч. За ойлголоо. За баярлалаа. Аа энэ хүн нүдний даралт өвчнөтэй хүн юм байна. Тэгээд ер нь нүдний даралт гэдэг нь хараа эргэшгүүгээр хараа алддаг өвчин. Ер нь бол насан туршдаа эмээ тусаад нүдний даралтын хэвийн хэмжээнд одоо барьж явах хэвээр тийм өвчин. Тэгэхээр ер нь одоо тэр болор мэлмийн эмдэг дээр ашууд үзүүлэхээр байнга эм тусаа гэж хэлдэгсэн. Энэ бол зөв. Ер нь бол насан туршдаа эм тусааж эм хэргэлдэг ийм өвчин юм байнамаа. За тэр окопин гэд нэг эмний тухай сүүл үед манай өвчтнүүд маш их авчирж асууж одоо тэр сурчлагын бичсэн сонингийн барьцсан яваад байгаа. Тэгээд би яг зүгээр сонирхож уншиж үзсэн. Үнэхээр саяны хүний хэлдгээр маш сайхан тийм үрдэнгүүд бичсэн ийм сурталгалтай юм сонирн байна лээ. Гэхдээ яг үнэндээ нокопин гэдэг эм маань Монгол улсын эмийн бүртгэлд бүртгэгдээгүй, яг бидний практикт нэвтрээгүй ийм юм байна. Тэгэхээр энийг болохоор би яг тийм ийм сайн нүдний одоо даралт ихсэх өвчнөд хэрэгэлдэггүй гэж хэлэх хэцүү байна. За нүдний даралт эксэлттэйгээд одоо онцлогдсон байгаа хүмүүс маань нэг төрөнд бас тусаалгаа тусаагаад ингээд байнга явах нэ тийм ээ. Ингээд одоо ямар нэгэн эмчилгээ хийлгэхгүй яваад байснаар цаашаа ямар хүндрэлт хүрч болох вэ сөрөг нөлөөнд? Ер нь нүдний даралт ихтэй хүмүүс бол байнгын эмчи насан туршдаа эмчийн хяналтанд ороод насан туршдаа эм тусааж нүдний даралтыг хэвийн хэмжээнд барих хэрэгтэй. Хэрвээ нүдний даралт хэвийн хэмжээнд барихгүйгээр тэр нь байнга нүдний даралт эксэлттэй ингээд байгаад ах юм бол нүдний арын хэсгийн нүдний мэдрэлт хатангарших тэжээлийн дутагдлалд орох юм өөрчлөлтөнд ороод явандаа нүдний талбай зах хэсгээс хумигцаар байгаад хамгийн сүлд ингээд сохролт хүргдэг аюултай юм өвчин. Энэ зөвхөн Монгол дэлхийд дээр төдийгүй Монгол улсад сохролын шалтгаанаар бас дээгүр байранд ордог юм өвчин байгаа. Тийм болохоор энэ өвчнөөс өвчнөр онцлогдсон бол байнгын насан туршдаа эмчийн хяналтанд ор насан туршдаа юм тусаж хэрэглэнэ. За ойлголоо. Сонсогч болгоцсон байна. Сонсогч хүлээж авъя. Байна уу? Энэ нот авалгуулсан байна. Аа сайн байна. За өдрийн түргээ. Аа би 3 жилийн өмнө 4 жилийн өмнө нэг нүдний төрлийг 60% тасаад. Нэг гинцээ тэгээд хаалбарууд орсон. Тэгээд одоо нүд юм ахав. Тэгээд нөгөө бодор нэг голоосоо цайцаа. Одоо энэ зэр нь ямар өмчлөлтэй болсон. За энэ хүний хувьд болохоор нүдний гэмтэл авсан хүн юм шиг байна. Тэгээд нүдний гэмтлээсээ болоод нүдний болорн цайгаа торон бүх өвчин одоо гэмтсэн. Тийм үе юм байна. Тэгээд юм харахгүй л дээ. Аа. Тэгээд торлогийн хаалга нь уруудаа орсон гэсэн тий. Аа тий. Аа. Аа тэгээд тухайн үед нь хараа нь ямар байсан? Уур нь зөвхөн хэвэн байсан. Энэ хаалганд ороод тэгээд сэрээс өвчин нэг торлог гэмтэл тэгээд нүд хаа. Гэмтэл авсан хүн юм байна та тий. Аа тий. Яг нэтрүү ямар нэг атоны богол нэтрүү харвал тэгээд тий. Тэгэхээр гэмтлийн шалтгаантай гэсэн үг. Тэгэхээр торон бүрхүүч маань маш
нэмгэн хэдхэн нанометрийн хэмжээтэй нэмгэн тийм эмзэг тийм нүдний ярын хэсэгт байдаг бүрх хамгийн дотор талын бүрхүүл байгаа. Энэ маань урагдсан тохиолдолд төрлийн хагалгаа хийлгэж төрлийг гагнах, наах, лазерын эмчилгээ хийдэг. Тэгээд энэ гинцийн дараа тэр алдсан хараагаа эргэж одоо сэргэхгүй нь бас яг тухайн гэмтлийн байдлаас их байх уу их үү баг уу яг аль хэсэг нь нүдний аль хэсгийг гэмтээсэн бэ гэдгээс хамаардаг. Одоо түрүүн дахиж ер нь хагалгаа хийлгэхэд энэ хэрэгс магадлалтай тухайн үед нь буруу байгаад хэрэгс магадлалтай гэсэн. Тэгэхээр хагалгаанд орсон бол хэрэггүй байхгүй. За ойлголоо тань асуултаа. Тэгэхээр энэ хүний нөгөө яг анх гэмтсэн байдал, яг нүдний айл хэсэг нь гэмтсэн ямар хэмжээтэйгээр төрлийн гэмтэл үүссэн гэдгийг нь одоо мэдэхгүй байгаа учраас бас хариулах төвхтэй. Ер нь бол нүдний төрлийн хагалгааны дараа нүдний хараа сэргэх тохиолдол байдаг. Мөн сэргэхгүй ч тийм тохиолдол байдаг. Тухайн хэдэн хуваар сэргэх магадлалыг нь тухайн мистослыг хийж байгаа юм чинь бас сайн тайлбарлаж өгөх хэрэгтэй байдаг. За баярлалаа. Дахиад сонсогч албацсан байна. Сонсогч хүлээж авъя. Байна уу? Байна. За өдөр мэнд хүргэе тань. Өдөр мэнд хүргэе. За манай эмчээс ямар зүйл авах вэ та? Миний нэг баанга нэрэн соожод авах юм. Харгээд. Тэгээд энэ нүдний улаанд одоо юу хэрэгтэй сайн байж дээ. За ойлголоо таны асуултыг. Та хариулт өглөө авах чараа өглөө авч гинээрээ. За нүдний нулимс гоочих гэдэг энэ зовирыг ер нь үзүүлж байгаа өвчтний 70-80% нь ийм зовиртой нүдний эмчтэр орж ирдэг. Энэ нүдний нулимс гоочих гэдэг эмгэг маань бас тийм хам шинж гэсэн бүлэг өвчин гэсэн. Энэ болохоор нүдний ян зүрийн шалтгаантай нүдний өөрийнх нь нулимс дамжуулах, нулимс үүсгэх болчирхааны шалтгаан гэж байдаг. Мөн нулимс дамжуулах замын эмгэг гэж байна. Мөн тэр нүдний өөрийнх нь эмгэг гэх мэт юм ян зүрийн шалтгаанаас бол нүдний нулимс гардаг. А нүдний нулимс гоочих нь бол манай Монголын нөхцөлд бол голдуу нүдний хуурайшлалтай их холбоотой явагдаж байгаа. А мөн настай хүмүүст болохоор тэр зохны унжилт нүдний хуурайшлалтаас болоод нүдний нулимс их гарах зовөр их сүүлийн үед ихсэж байгаа. А энэ нүд нь их улаадаг чинь тэгээ ямар юм тусаах вэ гэж чинь ер нь нүдний ихэнх өвчнүүд улаах зовирор илэрдэг. Тийм болохоор яг зөвхөн нүд улаасан гэдэг энэ зовирын үндсэн дээр тийм юм тусаа гэж шууд зөвлөхөд хэцүү. Тийм болохоор мөн нүдний эмчэд нарийн мэрэгчлийн эмчэд хандаж үзүүлээ тохирох юмээ сонгож хэрэгтэх нь зүйтэй. Манай иргэд чинь нүд өвдөд байна, хураашаад байна, улаагаад байна гэдээ өөрсдөө дур мэдээд эмээс ороод нүдний тусаалгаа тусаашдаг тий. За зарим хүмүүс бол одоо нөгөө хөхнээс ү тусааж байгаа бас харагддаг л. Тэгэхээр энэ эргээд одоо нүдэнд ямар сөрөг нөлөөтэй вэ? Ингээд өөртөө дур мэдээд юм тусаагаад тахна ер нь зөв юм уу, буруу юм уу? А нүдний одоо тэр тусаагын тухай ер нь хүмүүст би орж ирсэн үйлчлүүлэгч болгондоо ер нь бараг толгой дараалан анхааруулж тайлбарлаж өгдөг. Энэ болохоор гадуур ямар нэгэн эмчийн заавар зөвлөгөөгөөр нүдний судас агшаагч та, нарийнсагч та, витамин та, тэжээлийн тусаагаар их тусаагуудыг маш их авч өргөнөөр хэрэглэдэг. Энэ маань доторх найрлага нь янз бүрийн найрлагатай байдаг. Зарим нь витамин, одоо нулимсны найрлагатай, судас агшаагчтай гэдэг янз бүрийн найрлагатай байдаг. Судас хит одоо маш хүчтэй агшааснаас болоод нүдний улаас нүдэнд тусангууд маш гоё тийм тунгалаг цэнхэр өнгөтэй болдог. Тэрэнд нь дурлаад хүмүүс байн хэрэглэх тохиолдол их байдаг. Энэ маань нүдийг улам одоо их одоо судасны нарийнс гад буцаж одоо өргөсгөн гэдэг нь нүд улааж байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ эмийг ингээд замбраагүй хэрэглэснээс болоод одоо хэр багийн эмэнд нүдний улаалт намтгай болох, нүдний тэжээлийн алдагдлалд орох тэр тусмаа бүр нүдний даралт өвчин одоо үүсэх тийм урдчилсан нөхцөл болдог. Энэ маань нүдний нүник даралт маань нүдний шингэний урсгалд нөлөөлдөг гэж түрүүн ярьсан. Тэгэхээр энэ судсыг ингээд байнга хиймлэр механикаар агшаад суллаад байгаа л гэсэн үг. Тэгэхээр хамаагүй бас тэр гой хурдан хугацаанд үйлчлдэг гоо сайхны зорилттой ийм сардааны 3-4 удаа хэрэглэх хэвээр ийм имийг өдр болгон байнга хэрэглэх нь бас аюултай үр дүнд хүргэдэг. А тэр хөхний сүүний хувьд бол ер нь хөхний сүү гэдэг нь маш их тийм тэжээллэг чанартай тослог ихтэй ийм бүтцтэй байдаг. Тэгэ энийг хэрвээ өрөвсөн нүдэн дээр тусаах юм бол бүр тэр бактери вирусынх нь бараг тэжээлт орчин болж өгдөг. Тэгэхээр бүр эсрэг заалттай гэсэн үг. Энийг ямар тохиолдол дээр үед монголчууд хөхнээс үү хэргэлдэг байсан бэ гэхээр нүдний одоо нөө цас
цасны гялба одоо туяаны гялба гэсэн үг шүү дээ. Тийм юу нүдний хуурайшилт энэ төр зүгээр л зөөлөх маягаар хэрэгэлдэг байсан. Одоо ер нь бол имлгийн практикт тэр өхний сүү тусан гэсэн ойлголт өгн бол байхгүй. За ойлголоо. Сонсогч та охиныг шууд ирэн уучтай 22 дугаар утсан дээр үлэн авч байна. Ингээд за сонсогч бол богцсон байна. Сонсогч юулаж авъя байна уу? Байна. За өдрөө нүдний бодлого суулгана гэж яриад байдаг. Ямар нөхцөл бодлого суулгана зарим усуд хараа сайхан боллоо гэж ярьдаг. Аа. Гадны хараа муучлаа гэж ярьдаг. Тэгээ бол доктор гацсан хүн байлтай дээр ойрын хараа бол удаасаа нэг ном сайн хийчихсэн хараа муудаа байх юм. Ямар бодлого суулгах чадтай гэж энэ тухай яаж вэ? За ойлголоо. За нүдний болрыг болохоор нүдний болор цайх өвчин онцлогдсон тохиолдолд мөн нүдний даралт ихсэх хөвчний үед 2-40 даралт үүсгэс сэргийлж одоо нүдний даралтыг зохицуулах зорилгоор хиймэл өөрийнх нь болрыг хиймэл болроор сольж сольдог энэ хаалгааг бол нүдний болор суулгах мис цас гэж нэрлэдэг. Энийг мөн л бас эмчийн заавраар тийм заалтаар сольдог гэсэн үг. Нөгөөх нь юу гэж асуулаа? Ер нь болор суулгаад одоо нөгөө зарим хүн хараа ороо зарим нь хараа ордог гэсэн. Энэ маань ерөөсө хэрвээ тухайн хүн хөвшрэлтөөс болоод болрын бодис солилцоонд өөрчлөлт ороод болрын томлог чанар нь алдагдаад цайцсан болрыг аваад оронд нь томлог болор суулгахад маш сайхан хараа ордог. Энэ нь болохоор нүдний цаана ямар нэгэн давхар хоёрдогч өвчингүү тохиолдолд маш сайхан хараа ордог. Нүдний одоо даралттай ч юм уу нүдний шар толбоны өөрчлөлт, нүдний торон бүрхөвч, мөн нүдний дунд хэсгийн өвөөд өрөвслийн үед бусад нүдний өөр өвчнөд хавсарсан тохиолдолд зөвхөн болрыг солиод хараа орох магадлал бас бага байж болдог. Яг тунгалаг шууд яг зилэт сайхан хараа орохгүй байж болдог. Тэгээ энэ маань бол нүдний тэр болор цайхаас гадна дагалт 2-40 дагалт өвчнөдтэйг холбоотой. За баярлалаа. Тэгэхээр Батхим эмч та бүхэн ярилцах цаг ерөнхийдөө өндөрлөгт өвчин төр сүүлийн минутанд хойлоо. Ер нь нүдээ хамгаалахын тулд тийм ээ. Одоо хараагаа бууруулахгүй байхын тулд ер нь иргэд маань юун дээр анхаарах хэрэгтэй юм бэ? Аливаа өвчнөөс яаж сэргийлэх хэрэгтэй юм бэ? Энэ тал дээр зөвлөгөө өгье. За нүдний хараа бууруулахаас сэргийлэхин тулд маш олон арга хэмжээнүүдийг авч болдог. Хамгийн түгээмэл нь болохоор энэ гар утас дэлгэц ухаалаг утасны хэрэглээг багасгах, ялангуяа бага насны хүүхдүүдэд энэ дэлгэцийн хэрэглээг багасгах, мөн тохирсон гэрэл гэгээтэй тохирсон ширээ сандалтай ийм орчинд бол хичээл номыг нь хийлгүүлж хэвшүүлэх. Тэгээд гар утас таблет ухаалаг утасны хэрэглээг л багасгах хэрэгтэй. Хамгийн одоо сүүлийн үед хурцаар тавьж байгаа асуудал бол. За сүүлийн нэг сонсогч хүлээж авъя. Байна уу? За та олбогдсон байна. Байна уу? Байна байна. Нүдний нурдалтаар нэг цагаан юм байгаад байдгийн. Тэрийг одоо арилгаж болдго юм болоо. Тэрийг улаагаад ирэхээр нүд хорсоод үлдээд байдгийн. За ойлголоо. За нүдний урд хэсэг цагаан юм байдаг нь энэ бодвол одоо нөгөө эвэрлэг бүрхвчтэр байх юм бол энийг цагаа гэж нэрлэдэг. Цаана нүдэн дотор харагдчихвэл болрын цайлт нэлээн сүүлийн үед шатанда орсон болрын цайлт бас цайж харагддаг. Тэгээд эсвэл нүдний мах эвэрлэл рүүгээ даваад урахт нүдний махыг бас зарим хүмүүс нүдэн дээр цагаан юм гарсан гэж ярьдаг. Хэрвээ нүдний мах байх юм бол мөн эмчит үзүүлэлт тохирох, нүдийг авах, махыг авах мис засал хийлгэх, мөн нүдний цагаа үндсэн байх юм бол бас тохирсон эмчилгээ хийлэх шаардлагатай байдаг. Болрын цайлт байх юм бол бас эмийн эмчилгээ хийх үү, мис заслын эмчилгээ хийх үү гэдэг бас эмчит үзүүлж үчидэнэ. Нүдний махыг одоо авахсан тохиолдолд дахиад одоо том болж ургадаг гэдэг хүмүүс тэгж ойлгоод байдаг шүү дээ. Энэ ер нь тэг тийм эсэ. Ер нь бол нүдний мах гэдэг маань ер нь бүтцийнхаа хувьд болохоор тийм ургалттай хоргүй хавдар гэж ярьдаг. Тэгээд энэ нүдний мах маань эвэрлэгийн тунгалаг хэсгийг давж ургаснаар төвийн хэсгийг хүүхэн хараг хаах юм бол хараа бууруулах мөн тэр эвэрлэг бүрхвчийн тунгалаг чанарт нь нөлөөлөх юм муу талтай байдаг. Тийм болохоор нүдний махыг ер нь бол эмчийн заавраар мис заслаар авахулсанд ирэдэг. Ер нь бол нас залуу байх тусам дахих магадлал өндөртэй. Тийм болохоор нүдний махыг авахулсны дараагаар эмчийн заавраар тохирсон тусаалгыг яг заасан хугацаанд нь сайн тусааж хэрэглэх ийм шаардлагатай байдаг. Сүүлийн үед бол нүдний тэр махыг дахин ургахаас нь сэргэлсэн одоо тийм тусгай аргаар, тусгай бодис тавьж, тусгай аргаар мис заслыг хийдэг болсон. Тэгээд бас энэ дахилт
бас багсцсан тий багсцсан байна. За ойлголоо. Тэгэхээр эрүүл мэндийн нэвтрүүлгийн маань ярилцах цагийн төрөд өндөрлөө. Бид өнөөдөр нүдний даралт хэсэг өвчнөөс хэрхэн сэргийлэх талаар сонсогч та бүхэнтэй ярилцлаа. Өнөөдөр манай нэвтрүүлэг төрийн тусгай албаагчдын нэгдсэн эмнэлгийн нүдний эмч чанга ухааны доктор Баттуя өрөгдө оролцлоо. Ингээд манай нэвтрүүлэг төгсөлд ирсэн танд баярлалаа. За баярлалаа.